tatsa khamigaren urkhasadik shinikte otkhui surulat oksus bitni oy khasadili khashin dodan ve ukhtasamin kha Ижилден дасан сайн олдудым эх күнийг нэ сандурсан да эргэж хараад саналданда ижилден дасан сайн өхөдөм эх күнийг нэ сандурсан да Эргэж хараад санаа алдана. Үрнээс нисэн шовхашиг Үй найзууд холдон явха Үзүр би амьдралын алтан замэ Үсэн аргэд бидэг дагуулна Эргэж хараад саналданда.
Yeah.